Жилийг хэрхэн эхлүүлэх нь таны бичсэн зорилгоос хамаагүй илүү их шийддэг гэж би танд хэлүүл яах вэ? Ихэнх хүмүүс 2026 оныг ижил зуршил, ижил алдаа, ижил шалдаг давтаж үгтэж байна. Гэхдээ өнөөдөр би танд жилийг тодорхой, сахилга баттай, сэтгэл хөдлөх хянах энгийн, шүүд бөгөөд маш хүчтэй стоик зан үйлийг үзүүлэх болно. Хэрв кам автомат гаримт амьдрахаа болж өөрийн амьдралаа хянахыг хүсч явал одоо бүртгүүлээрэй. Учир нь энд та философийн агун маструуд шиг сэтгэхийг сурах болно. Эцсийг нь хүртэл багаарай. Учир нь энэ зан үйлийн сүүлийн алхам бол зүгээр л урам зориг авсан хүмүүсийг үнэхээр өөрчлөгддөг хүмүүсээс ялгаж салгадаг зүйл юм. Та амьдралынхаа дахин нэг жилийг эхлүүлэх гэж байна. Хэрэг би танаас дараагийн 12 сарын хугацаанд юунд хүрэхийг хүсэж байгаагаа асуувал та надад тодорхойгүй хариулт өгөх байх. Тухайлбал илүү аз жаргалтай байх, илүү их мөнгөтэй болох, илүү их аялах гэх мэт. Эсвэл мянган удаа сонссон юу ч биш гэсэн утгатай бусад хэллэгүүд. Үнэн дээр та юу хүсэж байгаагаа мэдэхгүй байна. Түүнээс ч дурна та 2026 оныг өмнөх бүх жилүүддээ яг адилхан эхлүүлж байна. Тодорхой байдалгүйгээр, зориггүйгээр, таныг үнэхээр чухал зүйлтэй холбодог зан үйлгүйгээр. Та энэ инерцтэй үргэлжлүүлэн амьдралыг итвэхтэй бүтээхийн оронд зүгээр хариу үйлдэл үзүүлсээр байвал 2026 оны 12 дугаар сард эргэн харахад энэ нь өөр нэг дэмий өрсөн жил, өөрчлөлт амлаж юу ч өөрчлөөгүй өөр нэг жил байсныг ухаарах болно. Магадгүй өөр хинч хэлж зүрхлэхгүй зүйлийг би танд хэлэх хэрэгтэй байна. Та цагаа дэмий үрж байна. Цаг хугацаа бол таны хизээч бузааж авч чадахгүй цуурын ганц зүйл юм. Тиймээс одоо хийж байгаа зүйлээ зогсоогоод анхаарлаа хандуулаарай. Учир нь дараагийн хэдэн минутад би танд үзүүлэх зүйл бол зүгээр л хямдхан урам зориг өгөх арга барил биш. Зүгээр л өөртөө туслах өөр нэг яриа биш юм. Энэ нь өнгөцхөн мэд санагдаж магадгүй. Энэ бол хамгийн аимшигтай бэрхшээгтэй тулгарсан ч юр бүсийн амьдралыг бүтээсэн эзэн хаад, буулууд, мэрэгдээр шалгагдсан эртний философийн зан үйл юм. Хэрв та төгсгөл хүртэл нь үлдвэл би эцсийн дасгал болох Марк Аврелиусийн үүр цайхаас мөн ганцаараа хийдэг байсан нууц зан үйлийг дэлгэх болно. Энэ нь түүний өдөр бүр хэрхэн тулгарч байгааг бүрэн өөрчилсөн юм. Гэхдээ бид тэнд хүрээсээ өмнө цаг хугацааны мөн чанар болон өөрийн уршигтан талаар үндсэн зүйлийг ойлгох хэрэгтэй. Стоикууд үхлийн тухай байнгын сануулгадаг memento mori буюу үхлийн тухай байнгын сануулгадаг ойлголтод хит автцсан байсан. Тэд өвчин эмгэлтэй эсвэл сэтгэл готролд орсон учраас биш, харин хязгаарлалтын ойлголт нь амьдралд утга учир, яаралтыг өгдөг гэдгийг ойлгосон учраас байв. Маркус Аврелиус өөрийн бясалгал номондоо та энэ амьдралаас яг одоо явж болно. Тиймээс энэ нь таны юу хийж, хэлж, бодож байгааг тодорхойлол гэж бичсэн. Та энэ үнэнийг үнэхээр дотор нь мэдэрч, дэлхийн бүх цагаар өнгөрсөн мэт автомат горимд амьдрахаа болсон үед бүх зүйл эрс цорлоогдөг. Учир нь өглөө бүр үнэтэй боломж олж, харилцааны үйлдэл утга мэдэнтэй, сонголт бүр тодорхой болдог. Миний танд заах гэж байгаа зан үйл нь 2026 он таны амьдралын сүүлийн бүтэн жил байж магадгүй гэдгээс энэ харгас ухаарлаас эхэлдэг. Би драматик биш, би бодит хандж байна. Хүмүүс өгөр бүр өгдөг, төлөвлөгөөтэй, мөрөөдөлтэй, илүү их цаг хугацаатай болно гэж бодож байсан хүмүүс. Өглөө бүр сэрэхтэй өөрөөсөө асуух хэрэгтэй асуудал маш хэрэг өнөөдөр миний сүүлийн дор байсан бол би хийхээр төлөвлөсөн зүйлдээ хийх гэж ураа ярианда эрч хүч анхаарлаа хэрхэн зарцуулахдаа сэтгэл хангалуунтай байх байсангүй. Синека бидэнд цаг бага байгаадаа биш, харин бид цаг хугацаагаа их хэмжээнд дэмий үрж байгаадаа гэж хэлсэн. Амьдрал хангалттай үрт хэрэг бүх цаг хугацаагаа сайн ашиглавал агуй зүйлсийг бүтээхийн тунд бидэнд өгөөмж хэмжээнд өгөгдсөн юм. Гэхдээ энийг тансаглалт, хайхраглалтад үржээд сайн зүйлд зарцуулаагүй үед үхлийн эцсийн дарамтанд биднээс булагдаж, тэрнээс бид анзааралгүй өнгөрснийг ухаарах болно. Энэ бол орчны модерн хүн төрлийн оршихтын агуу эмгэнэг юм. Бид өгш мондрон мэт амьдэрдэг, чухал зүйлийг хойшлуулдаг, чухлыгаас илүү яаралтай зүйлийг чухалчилдаг. Бүх зүйлийг өөрчлөх чаддаг яяаг үл төмөрлөж, утгагүй мессежүүлдэд хариулт өгдөг. Эргийг харахад бид хүссэн зүйлдээ 1 мм ч ойртуулж чадсан ажлуудад бүхэл жилийг зарцуулснаа ухаарсан. Тиймээс 2026 оныг эхлүүлэх стоик зан үйлийн эхний алхам бол өнгөцхөн зорилгын жагсаалт гаргах биш, харин одоогийн амьдралаа харгас тооллого орж, өдрүүдээ хэрхэн өнгөрүүлж байгааг харгас оношлох явдал юм. Учир нь та одоо хаашаа явж байгааг мэдэхгүй бол чиглэлээ өөрчлөх чадахгүй. Та тудлаанд явхаж байгаа генерал гэж төсөөлөд үзээрэй. Гэхдээ эхлээд өөрийн нөөц боломжийг, армийнхаа сүл талыг, цэргүүдийн жинхэнэ хүчийг үнийн завар үнэлэх хэрэгтэй. 10,000 цэрэгтэй байхад 100,000 цэрэгтэй хийж дүр эсгэл нь утгагүй. Учир нь тудлаан эхлэхдээ бодит байдал гарч ирж та бут цохилно. Тиймээс чимээгүй газар сууж, цаас авч, хинч хариулахгүй байгаа зүйлийг өөрөөсөө асуугаарай. Сүүлийн 30 хоногт би цагаа яг юунд зарцуулсан юм?
Олон нийтийн мэдлэгтэр анхаарал сарамжуулах дээр хоосон ярианд, гомдолд ямар ч үйлдэл үзүүлэгт хүргэсэн зовнолд хэдэн цаг зарцуулсан юм. Тэрийг эсрэгээр би үн цэнтэй ур чадвараа хөгжүүлэх, гүн гүнзгий харилцан холбоо хөгжүүлэх, утга мэдэнтэй зүйл бүтээх, бие бэлгтэй сэтгэл маний эрүүл мэндийг хамгаалахад хэдэн цаг зарцуулсан юм. Энэхүү шудраг тоолгыг хийхэд үнэн их хэмчлэн цуширдмоор гэдэг. Учир нь бид үн цэнтэй зүйлсийн талаар их ярьдаг. Гэхдээ тэдгээрээс эсрэгээр амьдрах гэдгийг олж мэддэг. Бид гэр бүл чухал гэж ярьдаг. Гэхдээ хайртай хүмүүстэйгээ яриасаа илүү, утсаараа илүү их цаг зарцуулдаг. Бид эрүүл мэндийг нээрэн таригдах гэдэг болох зүгээр л 30 минутын өмнө сэрээд дасгал хийж чадахгүй. Бид өс хөгжихийг хүсэж байна гэж ярьдаг. Гэхдээ хэдэн сарын турш ном уншаагүй, олон жилийн турш шинэ ур чадвар сураагүй. Түүхийн хамгийн агуу философчдын нэг болохоос өмнө Пол Вайсон Эпиктетус бидэнд гадны үйл явдлууд биш, харин эдгээр үйл явдлаар тулгах бидний дүгнэлт зовдөг гэж сургасан. Энэ ялгал стоик зан үйлийг ойлгоход чухал алт талуу загсахай гэл. Ихэнх хүмүүс жилээ өөрсдийн хяналтын гадна зүйлсээр үндэслэн төлөвлөгөө гаргадаг. Би энэ жил илүү их мөнгө олно гэж ярьдаг. Гэхдээ та эдийн засгийг хянадаггүй, албан тушаал дэвшихийг хянадаггүй, бизнес чинь хөгжихийг хянадаггүй. Би амьдралынхаа хайрыг олно гэж ярьдаг. Гэхдээ та хэн таны замд гарахыг хянадаггүй. Өөр нэг хүний мэдрэмжийг хянадаггүй. Би алдартай болно, би амжилтанд хүрнэ гэж ярьдаг. Эдгээр нь таны хяналтын гадна мянган хуваарлахтай хамаарсан гадна зүйлс юм. Та аз жаргалын, ажиг дэвшлийн мэдрэмжээ гадна зүйлдер үндэслэвэл та нөхцөлийн хохирол болдог. Та өтөн жухчланд, бухрамдалд, төгшүүдтэй тэмцэж бүхэл жилийг өнгөрүүлнэ гэхэд бүх зүйл төлөвлөснээр болохгүй байсан учраас. Стоик зан үйлбэл өгдөл өөр аргаар болждаг. Энэ нь танд зүгээр л өөрийн хяналтанд орохойдоо зүйлдээ анхаарлаа төвлөрүүлэхийг заадаг. Стоикууд бидэнд бидний үнэхээр хяналтанд байх цөөхөн зүйл байдаг гэж тодорхойлсон. Бидний шүүжилт, бидний зорилго, бидний үйлдэл, бидний зан чанар өөр юу ч. Та буруу норох юу хянадаггүй. Хүмүүс таныг хөндлөх юу хянадаггүй. Та өвдөх юу хянадаггүй. Та эдийн засаг унах юу хянадаггүй. Гэхдээ та болж байгаа үйл явдлыг хэрхэн тайлбарлах юу хянадаг. Та эрт сэрх үү, орондоо байх уу, та үнэн зөрөх үү, хөдөл ярих үү, та гомдлох үү, үйлдэл үзүүлэх үү, та сайн сайхан болон муухай зан чанарт төлөвшүүлэх үү, та хянадаг. Та бүх эрч хүч анхаарлаа энэ хяналтын хүрээнд шилжүүлэхэд эд шилдэг зэвил тохирч байна. Та нөхцөлийн хохирол болох болж өөрийн амьдралын архитект болдог. Тиймээс зан үйлийн 2 дугаар хэсэг бол 2026 оны зорилгоо бүрэн дахин тодорхойлох явдал юм. Гэхдээ гадна зорилго биш, харин зан чанарын дотоод үрэг амламж болгож тодорхойлох явдал юм. Би энэ жил 100 мянган реал олно гэж ярихын уранд би өнөөдөр үнэн зөгт сахилга баттай ажиллана гэж ярь. Би гайхалтай ханчаар олно гэж ярихын уранд би өөрийн хамгийн сайн хулбар болно. Шудраг, сонирхолтой, сэтгэл хөдлөлийн тулаанд төлөвшүүлтэй хүн болно гэж ярь. Би амжилтанд хүрнэ гэж ярихын уранд би гаргасан бүх шийдвэртэй зориг, мэрэгэн ухаан, шудраг ёс, бие барих чадварыг төлөвшүүлнэ гэж ярь. Үндсэн ялгааг анзаараарай. Эхний тохиолдолд та сэтгэлийн амар амгаланга гадны хуваарлигтад марж тайнам. Хоёрдугаар тохиолдолд та хэн бэ? Хэрхэн бие авахыг бүрэн хянаж байна. Хачирхалтай та гадна өрөөндөнгийн гарсой хөөгцөлдөх болж маш сайн хүн болоход анхаарлаа төвлөрүүлэхэд эхэлсэн ч гадна өрөөнд нь айстай гарч ирэхэд эхэлдэг. Учир нь та эдгээр өрөөндөнгийг хүртэх ёстой хүн, боломж, харилцан холбоо, хөгжил цэцгэлтийг татах ёстой чанартай хүн болж хувирдаг. Гэхдээ энэ нь нэг шөнөөр тохиолдоггүй. Озон хүмүүс бүйж голдог. Ядамнуя бид шууд сэтгэл ханамжийг хүсдэг культурт амьдарч байна. 7 хоногийн турш өрөөндөнгийг харахыг хүсдэг. Тэд тэрийг харж чадахгүй үедээ бүхнийг орчих хуучин хэвшинд эрхдэг. Маркус Аврелиус өдөр бүр ийм л соригттой тулгарч байв. Тэр хугацааны дэрхийн хамгийн хүчтэй хүн байсан Ромын эзэн хаан байсан тохир төсөөлж болох бүх таашаалд хүрэх боломжтой байсан. Гэхдээ тэр энгийн сахил баттай буянтай амьдралыг амьдрахыг сонгосон. Энэ нь амар байсан учраас биш, харин жинхэнэ эрх чөлөө нь өөрөө хянахтаас ирдэг гэдгийг ойлгосон учраас байв. Өглөөбөр ордноосоо босхоос өмнө тэр тодорхой оюун сэтгэлийн дасгал хийдэг байсан. Тэр тудгаан удирт тулгарах боломжтой бүх саад бэрхшээлтэй оюун сэтгэлээр бэлддэг байсан. Тэр өөртөө өнөөдөр би танарахгүй их замтай амин хөвөг хийсэгч атаарх ёс мурдтай хүмүүстэй уулзах болно. Тэд бүгдээрээ сайн мууийг мэдэхгүй байснаасаа болж дийм байсан гэж хэлдэг байсан. Тиймээс эдгээр нөхцөл тохироход гайхах эсвэл бухрамдахын оронд тэр алаагүй оюун сэтгэлээр бэлдсэн байсан. Тэр төвчөртэй, ойлгомжтой, төвчөртэй байсан ч дутууд амар амгаланга алдахгүй байж хэрхэн хариу үйлдэл үзүүлэхээ хайран сонгосон. Энэ бол стоик зан үйлийн 3 дугаар элемент. Бэрхшээлийг үртгэрч төлөвлөх, премедитацио малорум. 2026 он төгс жил болохгүй гэдгийг та ойлгох хэрэгтэй. Та татгалзалтай тулгарах, урам хугарах, юу ч төлөвлөсний дагуу болохгүй өдрүүд, бүх зүйлээс татгалзахыг хүсэх мөчүүд байх бөгөөд ихэнх хүмүүс үүнд бэлэн биш байдаг.
Тиймээс анхны бодит саад бэрхшээлдэр тэд сэтгэл хөдлөлийн унаалтад орж гайхаж, уурлаж энэ надад яаж тохиолдож болох юм бэ? Би маш их хичээж байсан гэж боддог. Гэхдээ стоик хүн бэрхшээлүүдэд хизээч гайхдаггүй. Учир нь тэр бэрхшээлийг урьдчилан төсөөлж түүнд хэрхэн хариу үйлдэл үзүүлэхээ аль хэдийн шийдсэн байдаг. Тиймээс өглөө бүр өнөөдөр юу буруу болж болохыг тусгайлан төсөөлөхөд 5 минут зарцуул. Хэрв та чухал уулзалт хийх гэж байгаа бүр хүлээгдэж байсан шиг болохгүй байх магадлалыг төсөөлж хэдийгээр та тайван байж туршлагаасаа суралцах болно гэдгээ урьдчилан шийд. Хэрв та төсөл дээр ажиллаж байгаа бол саатал, техникийн асуудал, шүүмжлэр гарах магадлалыг төсөөлж төвчээртэй байхаа урьдчилан шийд. Хэрв та хэцүү яриа өрнүүлэх гэж байгаа бол нөгөө хүн муу хариу үйлдэл үзүүлэх магадлалыг төсөөлж тайван тодорхой байх эсхэ урьдчилан шийдээрэй. Энэ дадал анх харахад гутрангийн мэт санагдаж болохч өмнөдөө энэ нь гутрангийн үзлийн эсрэг зүйл юм. Энэ бол стратегийн реализм, сэтгцийн бэлтгэл бөгөөд тулалдаанд орж анхны бэрхшээлд сандраж цохигдохгүй гэж бодж байгаа цэрэг болон цохигдохоо мэдж байгаа энэ боломжид бэлтгэгдсэн шархтсан ч гэсэн үр дүнтэй тулалдахаа үргэлжлүүлж байгаа цэрэг хоёрын ялгаа юм. Сенека стоик дасгалуудаараа бүрж цааш явсан. Тэр сайн дураараа хомсдолд ордог байв. Тэрээр хэдэн өдөр зүхэн талах, ус идэж, шалан дээр унтаж, энгийн хувцас өмсөж өнгөрөөдөг байв. Энэ нь зовлонгоос таашаа авсандаа биш. Хайн гадаад тавтахгүйгээрч аз жаргалтай байж чадна гэдгээ өөртөө батлахын тулд байв. Ингэснээр тэрээр өөрийгөө алдахаа сайх айдсаас чөлөөлсөн. Учир нь хэрв та ямар нэгэн зөвлгүйгээр сайн амьдарч чадна гэдгээ өөртөө аль хэдийн баталсан бол яаж алдахаа сайх юм. Тиймээс зан үйлийн 4 дахь элемент бол 2026 онд өөрийн хэвширт ямар нэгэн сайн дурын таагүй мэдрэмжийг оруулах явдал юм. Энэ нь нэг цагийн өмнө сэрэх, хүүтэн шүрүү дурах, 7 хоногт нэг өдөр мацаг барих, эрчимтэй бие тамирын дасгал хийх, эсвэл тодорхой хугацаанд зайлшгүй шаардлагатай гэж үзсэн тайтгүрийг орхих зорив байж болно. Зорилго нь өөрийгөө шийтгэх биш. Зорилго нь оюун ухаанаа уян хатан болгож, төгс гадаад нөхцөл байдлаас хамааразгүй байхад сургах явдал юм. Учир нь амьдрал үрдчлэн тааварлагдгүй, эмийг замбраагүй, цорилтой бөгөөд хэрв та бүх зүйл төгтэй байх л үйл ажиллагаагаа явуулж чадвал маш эмзэг бөгөөд эмрэг байдаг. Гэхдээ та сөрөг нөхцөлд тогтмол бэлтгэл хийгээд сайн дураараа тавтахгүй байдлыг сонгох үед хинч таанаас булааж авахгүй дотоод хүчийг бий болгодог. Та салхид уулан дургадаг түүх шиг болдог. Тэд хүнд нөхцөлд дасан зохицох шаардлагатай болсон тул гүнзгий үндэс, бат бох их биетэй болдог бол хөлөмжид хамгаалагдсан туунууд анхны хүчтэй салхинд сүл дурай болж хугардаг. Тиймээс өөрөөсөө асууя. Илүү хүчтэй, илүү сахилга баттай, илүү тэсвэртэй болохын тулд 2026 онд ямар сайн дурын таагүй мэдрэмжийг төвчхэд бэлэн байх юм. Одоо ихэнх хүмүүс бүр мөсөөлөм зайс хийдэг зүйлийн талаар ярилцгаая. Та үхэн. Хайртай бүх хүн чинь үхэн. Таны бүтээж байгаа юу ч мөнгөд үргэлжилнэ гэдэг санаандас. Мөнгө бүсийн шиллэлийн энэ ойлголт нь стоицизмын хамгийн гүн гүнзгий сургалт байж болно. Учир нь бүх зүйл төр зургийн гэдгийг үнэхээр ойлгосноор та амьдралаа хойшлуулах болно. Сайн зүйлийг дараа нь хадгалах болно. Төгс мөчийг хүлээх болно. Ихвэл төгс мөч нь одоо үнэхээр орон шихнэлс ганцхан мөч байна гэдгийг та ойлгоно. Маркус Аврелиус энэ талаар байнга бичдэг байсан. Тэр нэг өдөр биеийн задраж, азүр тэнгэр нь алга болох, дурсгалж хад сүргэнэ болох гэдгийг өөртөө нь сануулдаг байсан. Сэтгэл гутрангаас олохоор энэ нь түүнийг одоо цагт бүрэн дүүрэн амьдрах, гэр бүлээ хийсэн яриа бүргүй, мөч бүргүй, буянтай үйл хийх боломжийг үнэлэх боломжийг чөлөөлсөн. Учир нь тэр юу ч баталгаагүй гэдгийг мэдж байсан. Тиймээс стоик зан үйлийн 5 дахь элемент бол үхлийн бядгалыг эмэг замбраагүй биш, харин ч чөлөөлөх байдлаар хийх явдал юм. Орой бүр унтахаасаа өмнө маргааш сэрэхгүй байж магадгүй, хайртай хүн чинь ирэх 7 хоногт энд байхгүй байж магадгүй гэдгийг та ойлгомжтой гэж үздэг бүх зүйл нь үнэндээ төр зургийн бэлэг гэдгийг эргэлзүүлэн бодоход хэдэн минут зарцуул. Эмгийгт огтмол хийснээр таны үзэл бодол бүрэн өөрчлөгддөг.
хайртай хүнтэй хийх гэж байсан тэр тэнгүү маргаан гинэт ач холбогдол минут санагддаг. Учир нь та энэ нь таны сүүлийн яриа байж магадгүй гэдгийг санана. Хэдэн сарын турш хойшлуулсан төсөл чинь гинэт яаралтай болж та дахин хизээч бузамж гарахгүй байж магадгүй гэдгийг ухаарна. Таны тээж явган гомдол гинэт хүчээ алдана. Учир нь та амьдрал тэдийгээр бохнохон болсон тул өөр хэлэнд энерги зарцуулах бузамжгүй гэдгийг ойгоно. Энэ ухаансар таныг айдсаар сайжилттай болгодгүй. Энэ нь таныг үйлдэл хийхэд энерги өгч, таныг байгаа байдалд байлгаж, таныг талархалтай болгодог. Энд орж ирдэг стоицизмын төлд өөрчлөлттэй ойлголт. Amor fati буюу хөв тавилны хайр юм. Ницше хочтой энэ тойрмыг түгээн дэлгэрүүлсэн боловч мөн чанар нь стоикуудад айл байсан. Та амьдралдаа юу болж байгааг хүyeen зөвшөөрөхөд зогсохоос гадна үйл явдал, бэрхшээл, ялагдал, ялалт бүхнийг аяллынхаа зайлшгүй хэсэг болгон хайрлах сурах гэдэг санаа юм. Тиймээс ямар нэгэн хэцүү зүйл тохиолдоход яагаад надад энэ зүйл тохиолдож байнгүй гэж асуухын дахайд энэ нь надад юу зааж байна гэдгийг, энэ нь намайг хэрхэн чудамжирлах чадахын гэдгийг, энэ нь намайг ямар чанарыг туршиж хөгжүүлж байна гэдгийг асууя. Энэ үзэл бодлын өөрчлөлтөөр та саад бэрхшээл бүрийг боломж, ялагдал бүрийг хичээл, алдагдал бүрийг өсөлт болгон хувиргадаг. Юу ч дэми ураадгүй. Хүн төрлөختний өвөл хүжлийн өргөн өдгөрөмжт бүх зөөр утга майналтай байдаг. Тиймээс зан үйлийн зураг дахь элемент бол таны амьдралд тохиолддог бүх зүйлс, илүүрдээ хэцүү зүйлстэй холбоотой энэ хүү хайрын харилцааг хөгжүүлэх явдал юм. 2026 онд Сэрэд ямар нэгэн зүйл төлөвлөсний дагуу болохгүй. Хэн нэгэн таныг урам хугаргасан, та чухал зүйлд бүтээлгүтсэн гэдгийг олж мэдэхэд үгүйсгэх, эсвэл өөрийгөө өрөвдөхын оронд энэ бол одоо яг л болох ёстой зүйл бөгөөд миний ажил бол энд идэвхгүй, хүлээнцнээр биш, идэвхтэй, бүтээлч байдлаар хариу үйлдэл үзүүлэх ард тэнгний хамгийн сайн аргыг олох явдал юм гэж чангаар хэлээрэй. Та болсон явдалд даатайгаа гэж хэлж байгаа биш. Та түүнийг болсноо хүлээн зөвшөөрч, түүнийг өсөж хөгжих түлш болгон ашиглах болно гэж хэлж байна. Энэ сэтгэл хандлага бэрхшээлээс болоод сүйрхсэн хүмүүс, болон түүнээс болоод хөөрхсөн хүмүүсийн хоорондын ялгаа юм. Амьдралаа хохиргийн мэт мэдэрсэн хүмүүс, болон ялагдсан хүмүүсийн хоорондын ялгаа нь илүү хэлбэр амьдралтай байснаасаа биш. Хайн ямар нэгэн нөхцөл байдлыг давуу тал болгон хувиргах чадварыг хөгжүүлсэндээ олгорт. Энэ авьяас чадвар биш. Энэ нь сургалт. Энэ нь өдөр тутмын дадал. Энэ нь та удаансар батлахын тулд сонгон зан үйл юм. 2026 он төгс жил болохгүй гэдгийг та ойлгох хэрэгтэй. Та татгалзалтай тулгарах, урам хугарах, юу ч төлөвлөсний дагуу болохгүй өдрүүд, бүх зүйлээс татгалзахыг хүсэх мөчүүд байх бөгөөд ихэнх хүмүүс үүнд бэлэн биш байдаг. Тиймээс анхны бодит саад бэрхшээлдэр тэд сэтгэл хөдлөлийн унаалтад орж, гайхаж, уурлаж, энэ надад яаж тохиолдож болох юм бэ? Би маш их хичээж байсан гэж боддог. Гэхдээ стоик хүн бэрхшээлүүдэд хизээч гайхдаггүй. Учир нь тэр бэрхшээлийг урьдчилан төсөөлж, түүнд хэрхэн хариу үйлдэл үзүүлэхээ аль хэдийн шийдсэн байдаг. Тиймээс өглөө бүр өнөөдөр юу буруу болж болохыг тусгайлан төсөөлөхөд 5 минут зарцуул. Хэрв та чухал уулзалт хийх гэж байгаа бүр хүлээгдэж байсан шиг болохгүй байх магадлалыг төсөөлж, хэдийгээр та тайван байж туршлагаасаа суралцах болно гэдгээ урьдчилан шийд. Хэрв та төсөл дээр ажиллаж байгаа бол саатал, техникийн асуудал, шүүмжлэл гарах магадлалыг төсөөлж, төвчээртэй байхаа урьдчилан шийд. Хэрв та хэцүү яриа өрнүүлэх гэж байгаа бол нөгөө хүн муу хариу үйлдэл үзүүлэх магадлалыг төсөөлж, тайван, тодорхой байх эсхэ урьдчилан шийдээрэй. Энэ дадал анх харахад гутрангийн мэт санагдаж болохч өмнөдөө энэ нь гутрангийн үзлийн эсрэг зүйл юм. Энэ бол стратегийн реализм, сэтгцийн бэлтгэл бөгөөд тулалдаанд орж анхны бэрхшээлд сандраж цохигдохгүй гэж бодж байгаа цэрэг болон цохигдохоо мэдж байгаа энэ боломжид бэлтгэгдсэн шархтсан ч гэсэн үр дүнтэй тулалдахаа үргэлжлүүлж байгаа цэрэг хоёрын ялгаа юм. Сенека стоик дасгалуудаараа бүрж цааш явсан. Тэр сайн дураараа хомсдолд ордог байв. Тэрээр хэдэн өдөр зүхэн талах, ус идэж, шалан дээр унтаж, энгийн хувцас өмсөж өнгөрөөдөг байв. Энэ нь зовлонгоос таашаа авсандаа биш,
Хайн гадаад тавтахгүйгээрч аз жаргалтай байж чадна гэдгээ өөртөө батлахын тулд байв. Ингэснээр тэрээр өөрийгөө алдахаа сайх айдсаас чөлөөлсөн. Учир нь хэрэв та ямар нэгэн зүйлгүйгээр сайн амьдарч чадна гэдгээ өөртөө аль хэдийн баталсан бол яаж алдахаа сайх юм. Тиймээс зан үйлийн 4 дахь элемент бол 2026 онд өөрийн хэвширт ямар нэгэн сайн дурын таагүй мэдрэмжийг оруулах явдал юм. Энэ нь нэг цагийн өмнө сэрэх, хүүтэн шүрүү дурах, 7 хоногт нэг өдөр мацаг барих, эрчимтэй бие тамирын дасгал хийх, эсвэл тодорхой хугацаанд зайлшгүй шаардлагатай гэж үзсэн тайтгүрийг орхих зорив байж болно. Зорилго нь өөрийгөө шийтгэх биш. Зорилго нь оюун ухаанаа уян хатан болгож, төгс гадаад нөхцөл байдлаас хамааразгүй байхад сургах явдал юм. Учир нь амьдрал үрдчлэн тааварлагдгүй, эмиг замбраагүй, цорилтой бөгөөд хэрэв та бүх зүйл төгтэй байх л үйл ажиллагаагаа явуулж чадвал маш эмзэг бөгөөд эмрэг байдаг. Гэхдээ та сөрөг нөхцөлд тогтмол бэлтгэл хийгээд сайн дураараа тавтахгүй байдлыг сонгох үед хинч танаас булааж авахгүй дотоод хүчийг бий болгодог. Та салхид уулан дургадаг түүх шиг болдог. Тэд хүнд нөхцөлд дасан зохицох шаардлагатай болсон тул гүнзгий үндэс, бат бох их биетэй болдог бол хөлөмжид хамгаалагдсан түүнүүд анхны хүчтэй салхинд сүл дурай болж хугардаг. Тиймээс өөрөөсөө асууя. Илүү хүчтэй, илүү сахилга баттай, илүү тэсвэртэй болохын тулд 2026 онд ямар сайн дурын таагүй мэдрэмжийг төвчхэд бэлэн байх юм. Одоо ихэнх хүмүүс бүр мөсөөлөм зайс хийдэг зүйлийн талаар ярилцгаая. Та үхэн. Хайртай бүх хүн чинь үхэн. Таны бүтээж байгаа юу ч мөнгөд үргэлжилнэ гэдэг санаандас. Мөнгө бүсийн шилэлийн энэ ойлголт нь стоицизмын хамгийн гүн гүнзгий сургалт байж болно. Учир нь бүх зүйл төр зургийн гэдгийг үнэхээр ойлгосноор та амьдралаа хойшлуулах болно. Сайн зүйлийг дараа нь хадгалах болно. Төгс мөчийг хүлээх болно. Ихвэл төгс мөч нь одоо үнэхээр орон шихнэлс ганцхан мөч байна гэдгийг та ойлгоно. Маркус Аврелиус энэ талаар байнга бичдэг байсан. Тэр нэг өдөр биеийн задраж, азүр тэнгэр нь алга болох, дурсгалж хад сүргэнэ болох гэдгийг өөртөө нь сануулдаг байсан. Сэтгэл готрангаас олохоор энэ нь түүнийг одоо цагт бүрэн дүүрэн амьдрах, гэр бүлээ хийсэн яриа бүргүй, мөч бүргүй, буянтай үйл хийх боломжийг үнэлэх боломжийг чөлөөлсөн. Учир нь тэр юу ч баталгаагүй гэдгийг мэдж байсан. Тиймээс стоик зан үйлийн 5 дахь элемент бол үхлийн бядгалыг эмиг замбраагүй биш, харин ч чөлөөлөх байдлаар хийх явдал юм. Орой бүр унтахаасаа өмнө маргааш сэрэхгүй байж магадгүй, хайртай хүн чинь ирэх 7 хоногт энд байхгүй байж магадгүй гэдгийг та ойлгомжтой гэж үздэг бүх зүйл нь үнэндээ төр зургийн бэлэг гэдгийг эргэлзүүлэн бодоход хэдэн минут зарцуул. Эмгийгт огтмол хийснээр таны үзэл бодол бүрэн өөрчлөгддөг. Хайртай хүнтэй хийх гэж байсан тэр тэнгүү маргаан гинэт ач холбогдол минут санагддаг. Учир нь та энэ нь таны сүүлийн яриа байж магадгүй гэдгийг санана. Хэдэн сарын турш хойшлуулсан төсөл чинь гинэт яаралтай болж та дахин хизээч боломж гаргахгүй байж магадгүй гэдгийг ухаарна. Таны тээж явган гомдол гинэт хүчээ алдана. Учир нь та амьдрал тэдийгээр бохнохон болсон тул өөр хэлэнд энерги зарцуулах боломжгүй гэдгийг ойлгоно. Энэ ухаансар таныг айдсаар сайжилттай болгодгүй. Энэ нь таныг үйлдэл хийхэд энерги өгч, таныг байгаа байдалд байлгаж, таныг талархалтай болгодог. Энд орж ирдэг стоицизмын төлд өөрчлөлттэй ойлголт. Amor fati буюу хувь тавиланны хайр юм. Ницше хочтой энэ тойрмыг түгээн дэлгэрүүлсэн боловч мөн чанар нь стоикуудад айл байсан. Та амьдралдаа юу болж байгааг хүyeen зөвшөөрөхөд зогсохоос гадна үйл явдал, бэрхшээл, ялагдал, ялалт бүхнийг аяллахын зайлшгүй хэсэг болгон хайрлах сурах гэдэг санаа юм. Тиймээс ямар нэгэн хэцүү зүйл тохиолдоход яагаад надад энэ зүйл тохиолдож байнгүй гэж асуухын дахайд энэ нь надад юу зааж байна гэдгийг, энэ нь намайг хэрхэн чудамжирлах чадахын гэдгийг, энэ нь намайг ямар чанарыг туршиж хөгжүүлж байна гэдгийг асууя. Энэ үзэл бодлын өөрчлөлтөөр та саад бэрхшээл бүрийг боломж, ялагдал бүрийг хичээл, алдагдал бүрийг өсөлт болгон хувиргадаг. Юу ч дэми ураадгүй. Хүн төрлөختний өвөл хүжлийн өргөн өдгөрөмжт бүх зөөр утга майналтай байдаг. Тиймээс
Зан үйлийн зураг дахь элемент бол таны амьдралд тухайлддаг бүх зүйлс. Илгүүрдээ хэд хэцүү зүйлстэй холбоотой энэхүү хайрын харилцааг хөгжүүлэх явдал юм. 2026 онд Сэрэд ямар нэгэн зүйл төлөвлөсний дагуу болохгүй. Хэн нэгэн таныг урам хугаргасан. Та чухал зүйлд бүтээлгүтсэн гэдгийг олж мэдэхэд үгүйсгэх эсвэл өөрийгөө өрөвдөхийн оронд энэ бол одоо яг л болох ёстой зүйл бөгөөд миний ажил бол энд идэвхгүй. Хүлээнцнээр биш идэвхтэй бүтээлч байдлаар хариу үйлдэл үзүүлэх ард тэнгний хамгийн сайн аргыг олох явдал юм гэж чангаар хэлээрэй. Та болсон явдалд даатайгаа гэж хэлж байгаа биш. Та түүнийг болсноо хүлээн зөвшөөрч түүнийг өсөж хөгжих түлш болгон ашиглах болно гэж хэлж байна. Энэ сэтгэл хандлага бэрхшээлээс болоод сүйрхсэн хүмүүс болон түүнээс болоод хөөрхсөн хүмүүсийн хоорондын ялгаа юм. Амьдралаа хохиргийн мэт мэдэрсэн хүмүүс болон ялагдсан хүмүүсийн хоорондын ялгаа нь илүү хэлбэр амьдралтай байснаасаа биш. Хайн ямар нэгэн нөхцөл байдлыг давуу тал болгон хувиргах чадварыг хөгжүүлсэндээ олгорт. Энэ авьяас чадвар биш. Энэ нь сургалт. Энэ нь өдөр тутмын дадал. Энэ нь та удаансар батлахын тулд сонгоно зан үйл юм.